зүгээр хувь хүнийхээ хувьд бас санал бодлоо хэлье гэж бодсон. Өнөөдөр бас энэ Радиотли үсгийн тайлантай холбогдуулаад 700 гаруй хүний бүрэлдэхүнтэй улсын хэмжээнд олон нийтийн одоо хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг манай үндэсний телевиз маань яг үнийг хэлэхэд бас үндэсний хэмжээний байж чадахгүй байгаа шүү. Яг үнийг хэлэхэд. Тэр үтэйл 70 чөрөхгүй, та бүхний 10% чөрөхгүй энэ олон арилжааны телевизүүд байна шүү дээ. Магадгүй үндэсний телевизээ арилжааны телевизтэй адилтгалаа гэж ингэж шүүмжилж магадгүй. Адилтгаас ч өөр аргагүй. Адилхал үйл ажиллагаа явуулж байгаа учраас чиг үүргэн адилхан учраас. Гэтэл энэ цөөхөн хүн амтай, цөөхөн ажилчинтай, цөөхөн цомхон бүтцтэйгээр ямар олон шин контентуудыг, ямар олон шин одоо нэвтрүүлгүүдийг үзэгчдийн хүртээл бас нэвтрүүлгүүдийг хийж чадчихээн босод арилжааны телевиз үчин. Гэтэл өнөөдөр бие л хувьдаа үндэсний олон нийтийн радио телевизээс цагийн үрдэг л үздэг. Мэдээний хөтөлбөрийг л үздэг. Өөр яг үнэн хэлэхэд магадгүй зүгээр энэ олон уран бүтээлчдийн ажлыг үүсгэж чиж магадгүй. Гэтэл яг үнэн хэлэхэд цагийн үрдээс өөр яг үзчихье гэдэг ингээд миний дүгнэлт өрөөсгөл өж магадгүй. Гэхдээ олон хүмүүсээс асуугаар. Юу нэг 10.89 баг ингэж хэлэх байх. Тийм учраас үйл ажиллагаа нь яг ямар төвшөнд байна вэ гэдэг. Үндэсний хэмжээний тэр контентууд байна уугүй юу? Үзэгчдийн хүртээлийг таашаалт нийцсэн тэр олон нэвтрүүлгүүд байна уугүй юу? Тэгээ явуулж байгаа олон нийтийн тэр entertainment нэвтрүүлгүүдийн хараараа үнэхээр одоо үндэсний телевизээр явж байгаа нэвтрүүлэг. Үнэхээр харамсалтай юмуд харагддаг штэ. Тэгээ үнэхээр шинээр санаачилж хийдэг юм бол одоо сайхан хуулаад гой гой одоо контент нэвтрүүлэг хийж болно штэ. Тэгээ айл болгоноос хураамж авч байгаа улсын төсөөс татаас дэмжлэг авч байгаа. Гэтэл бусад арилжааны телевизтэй харьцуулахад шүү. Одоо хоёр дарга бас хариултандаа өдр одоо анхаарахгүй бол хариултнаасаа болоод магадгүй улсын төсвийн дэмжлэгч нь багасгах ч үгүйсэхгүй шүү дээ. Ярэг чин мушгад ойлгол бараг тайлгных албагүй гэх юм ярэнаасаа болоод ирэх жилийнхэн төсвийг хануулах тануулахыг ч үгүйсэхгүй шүү дээ. Улсын төсөөс мөнгө өгсөн учраас энэ их хурлын гүшүүд чи асуугаад байна шүү дээ. Өөрөө хяналтын байгууллагаараа хяналтаа тавиулаад шалгуулад байна шүү дээ. Үйл ажиллагаа хангалттай сайн байгуул тэр санаанд хэлнэ шүү дээ. Бас дугалдал байна шүү дээ. Өөртөө үндэсний зөвлөлд нь өөртөө урамш авдаг урамшууллаа нэмэгдүүлчихээ 60 гаруй сая төгрөний төсөв хэтрүүлчихээ энэсээ их хэрэгтэй шүү дээ. Тэгээд тэр шинэ одоо үндэсний телевизийн зөвлөлийн гүшүүд юу хийдгийг Нөтлөн жингол 2-3 жил сүүлийн 3 жил улс төрж байгааг чи сонсоод байгаа шүү дээ. Цалин мөнгөөс тавьж чадахгүй байдлаар хуржсэн тохиолдол биш шүү дээ. Ажилчтай хэдэн сэтгүүлчтэй 2 тал 3 тал болгочихвол тэрний энэний хүнээр нь цоллол хамаг байдаг чадалтай чансатай сэтгүүлчтэй алдаа суулж байгаа шүү дээ. Яг үнэ хэлэхэд. Тэр сэтгүүлч нарыг чинь арилжааны телевиз өндөр цалингаар цохиод аваад явж байгаа нь үнэн шүү дээ. Тийм учраас үйл ажиллагаанда үнэхээр одоо дүнэлт хийх ёстой өн үндэсний олон нийтийн яриад телевиз. Одоо цахилгаан төвөөр дамжуулаад төлбөр юм бараг 100% авч байгаа шүү дээ. Гэтэл одоо сая авч чадаагүй гэсэн юм ярих чил. Бүрэн бол 100% шүү дээ. Өөр хаанх ямар байгууллага ингээд төвөөр дамжуулж монополь байгуулгаар дамжуулж ингэж төлбөр хурамч авдгийн хаанч байхгүй. Тийм учраас та бүхэнд бол үйл ажиллагаа За өнөр олор гэж